Дүлэй бабастай хамт фермд үүслэх өдөр яраг эрэхтэж хөрс хуурай одоо яагаад гэдгийг мэдэх цаг болсон. Өвс ургамлууд том руу тэнгэрт хүрэхийн тулд ус хэрэгтэй. Өглөө болсон, фермер Намгүн навчис унжиж. Үгүй үгүй гэж хэлж байна. Түлээ цэцэл хэргийн амьсгалыг харж байна. Бааз доороос нисэн ойролцоохын зааж байна. Жинтэй сав урт хоол устгах шүршүр зөв ба хүчтэй санагдаж байна. Одоо тэдэнд өсөхөд нь туслахад бэлэн. Ус, ус, хэт хурдан биш. Үндсийг нь дэмж урт хугацаанд үргэлжлүүлж Тулай сурч байна, бааз зөвшөөрч байна. Аз жаргалтай ургамлууд амархан өндрөөр өргөг. Жижиг өр зүйн бороо хүсдэг. Зүйн төслүүд татти унтар байна. Чад том урган хүч хавцар тэйрхэн ус авдаг үндэс үсий хүч тэрнтэй. Навчин дээр биш, хэт их биш. Аажмаар анхаарал хийх нь зөв арга. Ус, ус, удаан энэрэнгүй бүх ургамал тээврийн цаг хугацаа би жижиг эсвэл том намхан эсвэл өргөн ус тэднийг бахархалтайгаар ургахад тусалдаг. Өглөө халууны өмнөх хамгийн сайн цаг оройн сэрүүн ч бас тааламжтай нар хэт өндөр байвал ус үрсдэг зөв цаг нь өсөлтийг хөгжилтэй болгодог. Одоо фермер шинэ гэрэлтсэн сэтгэл гэрчээ ямар сайхан үсэмж вэ? Ус, ус, зөв цагта журамлууд чамд тэндэж байна. Тулай баяртай бацаж мөн бүх хүн сэмжин аз жаргалтай фермер. Бүх тусал ажилтай Үндэсийг тэжээж бүхний чинь жилдэг бид харуулдаг анхаарал хайр бүх зүйлд би ингэж ижиг цэцэг ургадаг. Фермэд туслах өдөр дуслаа..